Гөөгөө яг тэр чинь 6 сарын 1-нд гүүгээ ичээл хатгалаа штэ. Тэгээ дээрээс нь саамаа хийгээд зөөлрүүлээл уугаад байна. Тэгээ 9 сарын 10 хэдийн үргэлжлүүл 15 гэгт чинь гүүгээ тавиад дууссан ба штэ. За, тэгээд- нэгдлийн юм чинь тэгээ яг норомтой ноор өнөө 4000 литр 4900 литр сүү өгөх байсан бол тэрийг нормын биелүүл чинь тэгэл өнөө бар өдөр өрөө нохоо өдөр тавьдаг юм чинь тэгэл за өнөөр унгнуудаа сайхан октен аваарай. Зөв. Нохоо өдөр болсон. Зөв. За ингээл гүү амжилттай Тийм. сүү сайлаа сайхан гүйцээгээд Та бол сайхан- нормо сайхан тэр үед чинь нөө захиргатай үед чинь их идэвхтэй байлаа шүү дээ. Яг яс одоо 4900 литр сүүгээ чи одоо их л сүү шүү дээ. Тэгэлгүй. Тэгэл тэрий чи өгөх гэж их хөдөлмөр гарна. Тэр Тэгэл тэр та нэг азаргандаа юу сүүгээ одоо азарган дээр нэг нэг талд нэг 50-ыг нөө күхүүр нь тийчаал ингээл тэгээд күхүүр өөрөө савна юм биш? Күхүүр одоо бензин дээр күхүүр хий чинь тэгээ модоор гарч чинь тэгээ нэг талдаа 50 литр тэгээ нэг азарган дээр хор чинь 100 литр ариг болно үстэй. Тэгнь. Ингээд нэг тал нь 50 өнөө тал нь 50 ингээ өргөөд имэйл тогч байгаа ачаа яваад. Тийм. Тэгээ аваачиж А тэгээ хөтлөөд явах юм. Хөтлөөд би хөтлөөд явна шүү. Тэгээ өөр нэг мөрөө сайхан унаа. Өөрийнхөө өөрөө ийм унаар морь унаад азарга дараа ачичаад өөрөө би хөтлөө. Чадaltaй учраас азаргандаа сайхан. Өө тэглэг байх чадaltaй. Энэ Тэгээ өнөө эцэг мал гэсэн утгаараа тэгэл ерөөс азарга чинь жоохон чадaltaй нөө тэгээ хэдэн километр түргэж өгөх өө вэ? 30 30 40 л явж. Сум руу те? Тэгээ сум руу тэр очир отхон дөнгөрийн амралтанд авчих. А, амралтанд. Одоо энэ улсын амралт энэ улсууд амардаг байсан шүү Тий. дээ. Очирваны амралт гээл. Тэр үед чи амардаг амартлын улсууд. Тэрэнд гүүнийхээ айргаа ханган шүү дээ манай. Шүү дээ бүрэн ханган. Яг тэгтээ гүүнийхээ сүүг нь аваачихгүй айргаа аваачих. Айргаа авчихгүй шүү дээ. А, тийм үү. Өө саам ч өгнө л дөө. Саам ч Саам түүхээ түүхээ ачиж аваачаад Тий, сүүгээ өгнө сүүгээр нь тэгэхээр тэднүү чи юм болгоод уун. Зөв зөв. Тэгээ эсгэж уун. Эсгэж уухад бол тэжээлтэй шүү дээ. Одоо нэг өшөө хоол идэх шаардлага байхгүй. Тэргээр хоёр уугаад сэнгэнэл. Оо дотор онгоогоо сэнгэн. Тийм ээ тийм ээ. Энэ дотор лээж шүү дээ. Бүрэн цэвэрлээ шүү дээ. Хамгийн ашигтай нь айр. Одоо яг өнөө үе одоо тэр та бидний энэ таны сайхан хүүхэд байсан цагаас хойш одоо дахиад нэг 50 60 жил өнгөрчлөө тий Аа ахаа. тэгсэн тэгсэн. Тэгээ энэ харж байхад та энэ адуу малгаан дээр хүмүүс ер нь нэг ингэчихгүй дээ гэд нэг бодоод байгаа юм зөндөө л байгаа байлгүй. Зөндөө зөндөө Нэг тэгээ ганц арай хоёрыг л хэлээд гэж. дотомог дотомог байгаа Та чинь. санаж байгаа Одоо юм уу? энэ чи ара морин унахгүй дагна мотоцикл унж гин. Тэгэл бас адуу мал бас жоохон тийм уул нь адуутай хүн чинь морин унаал За тийм ээ. Дээлийн өмсөөл уургаан барайл явах хэрэгтэй байхгүй. За. Тэгэхээр одоо ганц модгүй явж байна. Тэгээд одоо энэ морин унах тараа хазааргүй наа. Ногтгүй наа. Сайхан ногттой. ногт хазаар. Одоо чамтай буугаад мэдлэгч чинь морио дашуура бүргэндээ өглчаад дашуура өнөө азархан чулууг бүргэндээ өглөөд буун үсттэй. Тий. Тэгэх юм байхгүй одоо шовтраад ингээд доошоо буучиж. Ямар ч. Тэгэхээр одоо тийм тийм. За өөрөөр хэлбэл мориныхоо хэрэглэгийг хэрэглэгийг бүрийн сайхан бүрийн хэрэглээ. хэрэглээд ногтоо хийн хазаараа хийчих нь дашуура барчин. Тэгээ бол Хазаарандаа буугтаа- нэг цулбар хийгээд байгаа. Тэр бол За яах вэ болно. Бүр Тэр болохгүй бол болно. одоо тэр яах бүр вэ? болохгүй л техникийн бүр уяхгүйгээр бас байж байгаа. Аа зөв. Уул нь ногт хазаартай л байх хэвээр. Зөв зөв. Тэр сурчи хэрэггүй юм байна. Зөв зөв. Зүгээр нэг төр зурын юм. Одоо нэг ногт хүүхд гэрээс авчираад өгнө шүү дээ. Тий. Тэр зурал ногтгүй байж байгаа морин алдахгүйгийн тулд морин хантаарчаад тэр сурнаасаа барай байж байгаа. Ал Одоо Зөв, тэгээд байгаа шүү дээ. Түүнээс ногтоо хийгээл сайхан морин хантаарчаад өөрөө яриад одоо хантаарчаад унгаа үе нь морь хантаараатай байх хэрэгтэй. Өөрөө хөтөлцөн. Тэгэхээр морь чинь сурцсан гоё ингээл ялархаал зогсож. Өөрөөр хэлбэл- Тэгээгүй бол дашуурж байхгүй доош унчиж байгаа. Жолоогоо бүрэг рүүгээ оруулаад Тэр тэр хантаар нэг шилжээ. Хантаар гэдэг. Өөрөө бүргэндээ ингэж аваачаад Авээч жолоогоо арынх нь пүргэнд угалчдаг шүү Тий, дээ. Монгол модын эмээлийнх бол ардаа оруулцдаг. Ардаа оруулцдаг. Тэгэхээр ингээ морь яг ингээд Тэгээд зогсож ингээд гоё Аа, оргиор. Тэрийг хэлж байгаа юм. За тэрийг хэлж байгаа. Тэгээ одоо тэгэхгүй учраас чинь эн чинь юу яаж байгаа вэ? Энэ морь чинь хазаартай болохоор ганцхан донгоогоо л. Тийм. Тэгээд яах вэ нэг. Тэгээд Төр зур. юу ногтныхоо цолбор юу уянаас ногтноосоо гэдэг юм одоо барьчих гэвэл Тий. морь яг ингээд Гүй яг одоо чамд хөтлөгдөөл одоо энд нэг унаг бариад авах Тий. юм уу чи ээж нь бариад авах юм уу морин чиний Гарт тэгэл нам зогсож л байна. Сурдсан морь л салбарын газар тавьчин нам зогсож л байна. Тийм. Чи өөрөө барихад морь алдахгүй, морь чинь хөтлөө сурдсан бүр гэвшил болцсон. Чамааг хаашаа л хаашаа одоо Аа, нэг тийм зүйлүүдийг анхаарах юм тий байна. анхаарах юм. Өөр юмтай нь Тэгэхээр адуу малаа ер нь одоо адуугаал гэж яри өнөөдөр сайхан адуу ярьж байгаа болохоор. тий. Адуугаа ер нь энэ бэлчээр усын тохируулах Тохируулах энэ тэгэл их чухал гоё тийм ээ. Гоё агтай газар байлгартай сорлого. Гэтээс адуу чинь сорлого газар байгаа. Агтай газар энэ мал сал явцсан ийм газар байна шүү Тий. дээ. Чи тогтдоггүй шүү дээ. За. Тэгээ одоо болохоор яг нөө гашсаар байгаад одоо идэхийн тулд одоо мал одоо гэсэн чадахын тулд л ингээл энэ гашааг цахаал ингээ байгаа. Түүнээс яг гоё сордоо болоо энэ өндөр уулыг айл гоё тэр агентаал явж явал адуу зүгээр сорлоо л байна. Зөв. Ерөөсө муудахчгүй өстой янз юм гоё. Тийм байх хэрэгтэй. За, тэр Тэгвэл адуу их үз.